Морс үдгчээр бид нэр одоо бичвэр хамтаа архивлахдаа одоо эртээ хэсгийг нь маш доош нь дараад ирэхээр энэ ир маань, энэ ир маань, энэ доор байгаа энэ цагаан, а заримынх нь хар байгаа, энэ хар, энэ хар тавган дээр энэ байна тий. Энэ хар тавган дээр ир нь ирээд энэ одоо ир маань ирэхтэй бүр ингээд энэ дээр бүр ингээд урам гаргатлаа, урам гаргатлаа юм уу? Цаасаа цоолдлоо, эсвэл энэс доош ортлоо бүр ингээд дарагдчихэж бүтэн цоолдох юм. Тэгэхээр эдгээр энэ одоо юу хар тавг, энэ тавг бүх машинуудад 3 4 5 ч юм уу илүү сэлбэг ирдэг. Тэгвэл хүмүүс энийг гимтээчих вийгээд дутуу дараад байгаа. Тэгэхээр энийг бүр энэ дээр ингээд энэ одоо юу л тавг руу бол энэ ингээд угаасаа дарагдаад зураас гараад орсон ч хамаагүй нэлээ сайн чанга дараа гэж цоолоод яг ингээд хүн бүр ингээд хийсээр угаасаа мэдрээд ирдэг юм, ер нь хийдэг хүмүүс нь өөрсдөө мэдэрдэг болчихно. За, тэгээд энэ дээр нь ингээд ором үзүүлээд энэ ингээд тойруулаад тойруулаад ингээд зарим цаасаа цоолохгүй муудаад ирэх юм бол жоох эргүүлээд, ингээд жоох энүүгээр нэргүүлээд хийсээр байгаа. Энэ нь ер нь дуусаад хаях хаяад солих зориулттай шүү. Тэгвэл хүмүүс энийг гимтээчих вийгээд дутуу дараад байгаа.